нэгдсэн улс дахь Монгол телевизийн нэвтрүүлэг эфирт гарч байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Эрхэм үзэгчдээ та бүхэн тавтаа сайхан хаварж иж байна уу? ...2018 оны 11-р сарын 23-наас эхэлж манай эфирээр цацагдж байгаа тусгаар тогтнолын товчон баримтат уран сайхны цуврал киноны эхний 10 анги өнөөдөр өндөрлөж байна. Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд түүхийн ухааны доктор Отгонбаяр зохиогчор нь ажиллаж телевиз киноны уран бүтээлчтэй хамтран бүтээсэн энэхүү цуврал киног цаг зав гарган үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Тусгаар тогтнолын товчон нь Монголд өрнөж байсан үйл явдлуудын цаад мөн чанарыг олон улсад өрнөж буй үйл явдлуудтай холбон үзүүлэхийг оролдож илүү өргөн цар хүрээнд авч үзснээрээ сонирхолтой байлаа. Уг цуврал цаашид үргэлжлэн хийгдэж байгаа бөгөөд бидний хамтын ажиллагааны хүрээнд манай эфирт цаашид мөн цацагдана гэдэгт итгэлтэй байна. Тусгаар тогтнолын товчон баримтат уран сайхны цуврал киноны зохиогч уран бүтээлчдэд талархал дэвшүүлье. Түүхийн энэхүү сургамжийг Америк нэгдсэн улсад цацах боломжийг олгосон Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал Нинж Жамцад мөн талархаж байна. Сайн үлс бүхэн дэлгэргээ. Шингэн ханд дорж 1915 оны хаврын тэргүүн сар цагаан сарын шний 8-нд богдын ногоон ордонд дайлганд ороод гарч явхад нь үл таних хоёр хүн хөтлөн давхиж ташуураар толгойг нь бяцсахин алсан гэх бөгөөд өглөө нь одоогийн инх тайвныг үрний урд багны орчмоос олжээ. 1919 онд бичигдсэн гадаад Монголын автоном ба амгалан байдлыг тусгах бичигдэм. Манай богд эзэн хааны шадар сайд далаймит ухаан төгөлдөр дайчин ванг ухаргүй банд нар эрлиз нар архиар согтоож алсныг хэн ч үл мэдэх газаргүй гэж бичсэн байдаг нь нотолгоо болж чадахгүйч баримт гэж хэлж болохоор зүйл үлдэжээ гэхээр байгаа юм аа. ...1913 оны төгсгөлд Орос улсад айлчлах төлөөлөгчдийг ерөнхий сайд намнусран тэргүүллээ. Төлөөлөгчдийн бүрэлдэхүүнд Өвөр Монголын засагт ван Дахь гадаад явдлын яамны дэд сайд хичээнгүй гүн цэрэнд орж даалан бунцагд орж чимэд дорж дамай бэс цэвэн жамсраанаар багтажээ. Айчлалын гол зорилго нь Монголын тусгаар тогтнолыг бусад улсаар хүлээн зөвшөөрүүлэх тухайд Оросын барь суурийг өөрчлөх гордлоготой байлаа. Энэхүү гор хүслийн монголчууд эцсийн мөч хүртэл хадгалсаар байсныг энэхүү айлчлал гэрчилнэ. Хамгийн эрхэм нэгдүгээр зорилго бол тухайн үед Орос хятад хоёр Бээжинд хувилдаж Бээжингийн тунхагийг байгуулж байгаа. Энэ тунхагийг болиулах зорилготой байсан. Хоёрт нь Монгол улсын шинэ тулгуур улс цэрэг зэвсгийн хувьд тусламж авах, урд одоо Өвөр Монголын ах トゥ Өвөр Монголыг чөлөөлж явсан 3 замын байлдааны цэргийн одоо бааз бийг хангах болцоод судалсан.
Гуравдугаарт нь бол Монгол улсын санхүү хөрөнгийг одоо босгохын тулд зээл тусламж авах байсан. За мэдээж дөрөвдүгээрт нь бол Монгол улсаас Петербургт бүрэн эрхт элчин сайдыг суулгах ийм дөрвөн зорилго байсан. Удахгүй эхлэх 3 улсын хэлэлцээний өмнөхөн баруун хязгаарыг тохинуулах сайдаар томилогдсон даалам сэрэнжимэд тийш явах замдаа дөрвөдийн буюу одоогийн Увс аймгийн нутаг Дэжээлэнгийн хүрээ орчим учир битүүлгээр нас баржээ. Дааламын тухай түүний дүү авир мэд ах сэржмийн хорлолоор нас барсан гэж дурсан үлдээсэн байдаг. Ягтын 3 улсын хэлэлцээрийн өмнө Оросын тал. Өмнө нь Орос хятадын тунхаг бичигдэд тусгагдсан байр суурийг хамгаалж 3 талын хэлэлцээр явуулах. Халх Монголд хятадын сюзерийн эрхийг хүлээн зөвшөөрүүлэх. Өвөр Монголд байгаа Монголын цэргийг эргүүлэн татах зэрэг шаардлагаан хаттуухан тулгаж байлаа. Орос тайлчлалаар очиод байгаа ерөнхий сайд Намнансүрэн тэргүүтээ төлөөлөгчд Оросын эзэн хаан 2 дугаар Николайд бараалхах завшаан таарлаа. Монгол улс байгуулагдсныг хятадд хүлээлгэн 3 этгээдээр хамт нийлүүлэн хэлэлцүүлэхийг эрхэм дээдэс танаас хичээнгүйлэн хүсэж байна. Гагцхүү солилцсон бичигт манай язгуурын нутгийг хятадын гэсэн бөгөөд нэг үндэстэн өвөр Монгол идүүгээ дагаар орсон. Олон монголчуудыг хамаагүй болгосон ил 2 зүйлийг Монгол улс хэрхэвч хүлээн зөвшөөрч чадахгүй гэдгийг эрхэм дээдэс та болгоно үзье. Өчүүхэн бид өндөр дээдэс танд гүнээ итгэж буй. Эрхэм Монгол төлөөлөгч та бүхэн энэ зүйлд тайван ханд. Харин та бүхэн их улс болох гэж бүү яарагтун. 3 улсын хэлэлцээрийн үед Оросын төлөөлөгчид танад ашигтай байр суурь, бодлого барих болно. Би танаа Монголд уран аргаар тусал гэж засгийн газартаа хэлнэ. Орос тайлчилж байгаа Монголын төлөөлөгчид санхүүгийн зээл авах санал тавьсан боловч удаттал сааргалж байснаа Оросууд 3 сая рублийг 30 жилийн хугацаанд өгөхөөр шийдвэрлсэн боловч мөнгөний зарцуулалтыг хянах зорилгоор Оросын сангийн яамны түшмэлийг хүрээнд томилон ажилуулна гэж байна. Сөвлөх авахгүй тохиолдолд зээллэг өгөхгүй байх хэмжээнд төрж асуудал яригдсан тул Орос түшмэл козиныг засгийн газрын зөвлөхөөр авахар болжээ. Тэрхүү Орос түшмэл козины нэр явандан Монгол дуудлагаар сунжран хэлэгдсээр эдүгэ гоожин болж Монгол хэлэнд нэгэнт үлдсэн түүхтэй. За энэ зөвлөхийг хүлээж авахыг бол даалам цэрэнчимэд эрс эсэргүүцсэн дотоод яамны тэргүүн сайд Чингүн хаанд дарж хоёр. Яагаад тэгэхээр даалам цэрэнчимэд угаасаа өөрийнх нь баримталж исэн бодлого нь Монгол улс тусгаар тогтносон улс учраас санхүү улсын хөрөнгийг өөрөө мэдэх ёстой гэдэг зарчимтай байсан. Энэ зарчмынхаа үүднээс ч гэсэн монголоор авч исэн татварын хувийг 16% хүртэл өсгөж өөрөө улс төрийн асуудалд орж исэн юм хүн байна. За даалан бол асар их эсэргүүцсэн. Сайн оюун одоо ухаан нь эрүүл байгаа даа гэж хэлж исэн. Аргагүй Оросын талаас бол Намнансүрэнгийн хувьд шахалт байсан. Нэг одоо босох боломж гэж үзэж исэн. За Козин Монголд ирээд хамгийн түрүүнд хийсэн нэг ажил нь бол Монголын улс төрийн амьдралд шууд оролцож эхэлсэн. Өөрөөр хэлбэл Оросоос авсан зээлийг хянах нэрийдлэр Монголын эдийн засаг санхүүгийн асуудлуудыг хянаж яамдуудын орлого зарлагыг шийддэг мэддэг болсон. Энэ нь бол яамдуудын хооронд хаграл үүсэх үл ойлголцох явдал бий болоход нэг үүд болсон. Монголчуудын үрлэгэн зангийн тухай. Монголчууд хөрөнгө мөнгөнд гамгүй хамтаж үрэн таран хийнэ гэж Алерт хүрээнд байсан Оросын консулын газрынхан Петербургт сануулсан байжээ.
төрийн 9 бэлгэдлийн нэг хэмээн энэтхийгээ судалдан авсан гэх богд хааны асар үнэтэй зааны тухай хүрээ даяаран шагшиж байснаас харахад орсуудын хэлсэн үг тэмч оргүй биш байсан болов уу? Сайн ноён хан намын сүрэн тэргүүтэй төлөөлөгчид Петербургт байхдаа Англи, Америк, Япон, Швейцар, Франц, Герман, Итали, Турк, Голланд, Дани, Австри, Хятадын элчин сайдын яамдуудад нот бичиг явуулж харилцаа тогтоох эрмэлзлэн илэрхийлж байлаа. Нот бичгийг Хятадын элчин сайдын яамнаас бусд нь хүлээн авсан бөгөөд хаант Оросын байр сууриас хамааран бүгд хариу өгөөгүй байдаг. Сайн ноён хан намын сүрэнг айлчлалаар явахын өмнөхөн Япон Хятадын төмөр замын захиргааны ажилтан Кодама гэгч Япон эрхэм хүрээн дэрж уулзсан байдгийн. Кодама хүрээн дэрээд богд хаанаас бусад Монголын бүхэл эрх баригчдтай уулзаж Японы байр суурийг тайлбарлаж таниулж Японы Мицуи Пус Монголд төмөр зам байгуулах талаар хөөцөлдөж байна. Энэ асуудлыг Японы их эзэн хааны засгийн газар дэмжиж байгаа юм. Хэрвээ Монгол улс энийг дэмжвэл өвөр Монголд Хятадын нөлөөг хязгаарлахад анхаарах саналыг бид тавьж шийдвэрлүүлэхийг чармайна хэмээн ярьж байсан байна. Японы тал Монголын асуудлыг сонирхож байгааг мэдэрсэн сайн ноён хан намын сүрэн Оросд байхдаа Оросын гадаад яамаар дамжуулан Японы эзэн хаанд хаягдсан богд хааны захидлыг өгчээ. Кодама гэгчийн саналыг бид дургүй эзэхгүй. Өвөр Монголд Хятад цэрэг орохыг зогсоож хоёр Монгол алстаа нэгдэхэд тус болохыг уг захидалд хүссэн байжээ. Японы эзэн хаанд илгээсэн богд хааны захидалд хоёр улсын хооронд найрамд харилцааг тогтоож худалдааны харилцааг хөгжүүлэхийг санал болгосон байсан. Өөрөөр хэлбэл монголчууд Монголыг тойрсон дипломат хүсэлтээс гарах ийм оролдлого хийсэн гэж ингэж үзэж болох юм. Харамсалтай нь энэ захидлыг Оросын гадаад яамаар дамжуулан өгсөн байдаг. Тэгээ Оросын гадаад яамын захидлыг Японы талд шилжүүлж өгтөө Орос Японы хэлцээрийг сануулж гадаад Монголын хэрэгт японочууд оролцохгүй байхаар үүрэг амлалт авсныг нь сануулсан байдаг. Тийм учраас Японы тал захидлыг задлж үзэлгүйгээр буцааж өгсөн байдаг. Ийхүү богд хааны захидлыг буцаан өгсөн явдал нь Япон улсыг Монголын асуудалд татан оруулах гэсэн оролдлогоо бүтэлгүй болсныг гэрчлэх баримт юм. Сайн ноён хан намын сүрэнг Орост айлчилж ирснээс хойш монголчууд гурван улсын хэлэлцээрд оролцохоос өөр замгүй болсноо ойлголоо. Хэлэлцээрийг тойрон лам ноёдын хооронд зөрчил хурцлж байсны илэрлэн даалам зэрэнчмдийг баруун хязгаарыг тохиолох сайдаар томилж явуулснаар илэрчээ. Гэвч даалам учир битүүлгээр нас барлаа. Нөгөө тойгоор гадаад явдлын яамны сайд Чинван ханд доржийг хэлэлцээрт орох Монголын төлөөлөгчдийн тэргүүнээр томилоогүй нэ. Түүнийг Оросын талд буулт хийх магадлалтай гэсэн хардлагаас болсон байж болох юм аа. 1914 оны 8 дугаар сард Хягтад Монгол, Орос, Хятад гурван улсын хэлэлцээр эхэллээ. Энэхүү хэлэлцээр сунжиран удсаар 1915 оны 5 дугаар сард дууссан юм. Үүний өмнө 1717 онд буурын хэлэлцээ хэмээх Манж Оросын хэл буюу Монгол Оросын хойд хэлийг тодорхойлох хэлэлцээр явагдаж байсан Хягт хот энэхүү дахин Монголын түүхэнд чухал үүрэгтэй хэлэлцээр явагдах газар болжээ. Хэлэлцээ эхлэхийн өмнө Бээжин дэх Оросын элчин сайд Крупенский хүрээн дэх консул Миллерийг Бээжинд дуудан удахгүй эхлэх хэлэлцээрийн талаар санал бодлоо солилцож үүрэг өглөө. Александр Янович Хятадын төлөөлөгчдийг дэслэгч генерал Бигвай Файн ахлах юм байна. Түүнийг ерөнхийлөгч Юан Шикай хүлээн авч уулзаад Орос Хятадын мэдээллийг хүлээн зөвшөөрөх, Монгол улсын тусгаар тогтнолыг хүчингүй тооцох,
олноо өргөгдсөн гих он тооллыг хүчингүй тооцох, хаан цолыг хэрэглэхгүй болгох зэрэг үүрэг өгсөн мэдээтэй. Бид ямар ч байсан Орос хятадын тунхаглалд суусан зарчмыг монголоорч хятадаарч хүлээн зөвшөөрүүлэх хэрэгтэй байна. Сайн ноён ханыг буцаж ирснээс хойш монголчууд гарцаагүй байдалд орсон гэдгээ ойлгоцгоож эхэлсэн юм шиг байна. Даалам цэрэн чимэд хүрээнээс зайлсан нь сайн хэрэг болж Оросыг эсэргүүцэгчид цөөрсөн. Ийшээ ирэхийн өмнө Чин Ван хамт орчтой уулзахад өвөр Монгол баргын асуудлаа дахин тавих бодолтой байгаа нь ойлгогдсон. Энэ талаар Оросын байр суурийг хэлэхэд ихэд бухимдаж байна лээ. Гурван улсын хэлэлцээрт өвөр Монголын асуудал хөндөгдөхгүй болсон сургаар сайн ноён хан Чин Ван нарыг буруутгаж тэдний аминд халдаж магадгүй гэсэн мэдээ бүрээд сургагч нараас авсан. Монголын зарим ноёдын аминд халдах гэж юу мэдээг монголчуудад хэлэх хэрэгтэй. Германд цэрэг татлага эхэлсэн байна. Иймээс Монголын асуудлаар гурван талын тохиролцоог эзэслэж, дорнод хэлээ аюулгүй болгох нь чухал. Монголын талын хэлэлцээг ахлах хүн томилогдсон уу? Шинээр томилогдсон дотоод яамны сайд Дахьчавыг томилох сурагтай. Гадаад яриа хэлэлцээнд оролцож байгаагүй, хэцүү хүн томилогдох нь гэж болгоомжилж байна. Монголын талд чадвал нөлөөлөх хэрэгтэй. Болж өгвөл өмнөх хэлэлцээнүүдэд оролцож байсан туршлагатай. Манай байр суурийг хүлээн зөвшөөрөх хүн байвал сайн байна. Хятадын гурван улсын хэлэлцээрт хаант Оросын төлөөлөгчид Орос хятадын тунхаглалын дагуу хятадын сюзернитийг бүлээн зөвшөөрүүлэх, Оросын онцгой эрхийг Монголд хадгалан үлдэх зорилго тавьж байлаа. Хятадууд өөрийн сюзернитийг баталгаажуулах, Монголын тусгаар тогтнолын аливаа шинжийг бүлээн зөвшөөрөхгүй байх зорилготой байлаа. Харин монголчууд өөрсдийн автономт эрхийг баталгаажуулах, өвөр Монгол болон баргыг Монгол улсын бүрэлдэхүүнд оруулан тооцох зорилго тавьж байлаа. Хятадын хэлэлцээ 9 сар явхад энэ хэлэлцээний гол маргаан болж исэн асуудал бол автоном гэдэг үгийг яаж ойлгох вэ? Богд хааны цолыг яаж бичих вэ? Энэ гэрээгээ ямар он сар өдрөөр дугаарлах вэ гэсэн. Одоогийн бидний бодоход бол хаширхалтай ч юм шиг ийм маргааныг тойрч өрнсөн л дөө. Автоном гэдэг үгийг бол монголчууд өөртөө эзэрхэх гэж ойлгож дамжуулж исэн. Хятадын тал бол өөртөө засах гэж. Энэ бол бас цаад утгаараа бол Монголын цаашдын статус ямар байх вэ гэдэгтэй холбоотой асуудал байсан юм. Одоогийн бид нар энэ өрний соёлд их орцсон учраас дорны уламжлалаа их мартсан байдаг. Яг гэвэл богд хааны цолыг хаан гэж бичих юм бол өөртөө хаантай улс гэдэг бол тусгаар улс гэсэн үг болно гэсэн энэ маргааныг тойрч өрнсөн. Тэгээ хамгийн сүүлд нь повеликл гэж орос үгээр бичиж оруулсан байдаг. Энийгээ бол Монголын тал дараа нь тайлбарлахдаа энэ повеликл гэдэг үл жижиг улсын хааныг хэлдэг юм а гэж тайлбарлаж байсан байдаг. Он сар өдрийг тавих гэдэг бол өөрийн он тоололтой байна гэдэг бол улсын тусгаар тогтнолыг илэрхийлсэн ийм зүйлээ гэж үзэж маргалдсан. Тэгээд маргалдсны эцэст бол олноо өргөгдсөн гэдэг он тооллыг хэрэглээгүй гадаад Монголын хөгжчин туул ажлын 109 сарын 25 гэсэн он тооллоор бичиж үлдээсэн байна. Монголчууд энэ тусгаар тогтнолын асуудал, энэ улсын шинж тэмдгүүдийн асуудал дээр хэтэрхий хатуу байр суурь баримталж байсанд хятадын төлөөлөгчид их дургуутсаж монголчуудыг ер нь хэлэлцээнээс хасчи Орос хятадаар хэлэлцээд энийгээ шийдэж болно гэх мэтийн саналууд тавьж эхэлсэн. Энэ бол Оросын тал зөрүүдлээд байгаа монголчуудыг зохицуулах, хятадын талыг хэлэлцээнээс гарахгүй байлгахыг хичээх ийм хүндрэлтэй асуудал тулгарч нэлээд сандарсан байдаг. Ялангуяа хэлэлцээр дээр гүжүүдлээд байгаа даалам Дахьчвыг солихыг Оросууд хүрээнээс шаардлаа. Оросуудын шахалтанд орсон хүрээний засгийн газар арга буюу даалам Дахьчвыг Эрдэнэ жонон ширэн дамдангаар сольжээ. Олон улсын харилцааны мэдлэггүй гэж басаж байсан монголчуудыг хэлэлцээний үеэр
Чамгүй сайн мэдлэгтэйгэн харуулсандаа консул Миллер ихээхэн гайхахад хүрчээ. Хятадын тал Монгол улсад тусгаар тогтнолоосон ухарсан мэдгдэл хийхийг удаадараа шаардсан ч Монголын тал эсэргүүцсээр хэлэлцээрийн ерөнхий агуулгаар үнэн хэрэгтэн тусгаар тогтнолтой тэнцүү гэсэн утгатай болж байгаа гэсэн Оросын төлөөлөгчийн үгэнд сэтгэл ханжээ. Монголчууд гадаад Монгол гэдэг нэр томьёо хэрэглэхгүй. Монгол гэж нэрлэнэ гэж зүтгэхэд хятадууд государство улс гэдэг үг хэрэглэхгүй. Страна орон гэдэг үг хэрэглэнэ хэмээн маргалджээ. Мухардалд ортлон маргасны эцэст Миллер хятадуудтай тусдан хэлэлцээ хийж байж Монгол их дээр хэмжээтэй эзэрххийг үлдээж Орос хятад их дээр Францаар автономт гэж бичгээр болж тохирцож байж салжээ. Хайхтай хэлэлцээнд эцсийн дүндээ бол автоном гэдэг үгийг элдвэр тайлбарлахаа болж Франц хэлээр нь автоном гэж бичиж оруулсан байдаг. Тэгээ энийг бол Монголын тал нь өөртөө эзэрх хэрэгтэй гэж ойлгож Хятадын тал нь өөртөө засах гэж ингэж ойлгож явсан байдаг. Хэлэлцээ нэлийн хүндрэлтэй болж сунжраад гацаанд орох үед Хятадын төлөөлөгчд ерөнхийлөгчтэй хандаж энэ хэлцээг ер нь орхиод явъя гэсэн санал тавьж үзсэн. За энэ яг энэ үед Японы тал Хятадд 21 зүйлд шаардлага гэдгийг тавьж манжуур руу цөмөрч орохоор бэлдсэн байсан учраас Хятадын тал Монголын асуудал хүндрэхээс болгоомжилж хэлцээг ямар ч байсан дуусгаа гэсэн үүрэг өгсөн байдаг. Хаан цол болон он тооллын хувьд ихээхэн маргалдаж Хятадын төлөөлөгчдийн тэргүүн дэслэгч генерал Бигуй Фань дорн зүгийн улсуудын үзлийн дор богд хааны цол улсын засгийн он хоёр хэмжээтэй эзэрхэхийн утгыг зөрчнө гэж мэдэгдэж байлаа. Ширүүн маргаан өрнөсний эцэст олнон өргөгдсөн гэсэн тооллыг хэрэглэхгүй. Монголын уламжлалт он тооллыг хэрэглэхээр болж богд хааны цолыг Орос хэлээр повелитель эзэн гэж бичгээр болжээ. Ийхүү ягтэн гэрээгээр Монгол улс автоном эрхийг хүлээн зөвшөөрч өөртөө эзэргсэн Монгол гэсэн нэр томьёог авч хэр хязгаараа халахад өргөн аймаг их шавийн нутаг ховдын хязгаараар зааглуулснаар өвөр Монголыг нэгтгэх зорилгодон хүрч чадаагүй юм. Монголын засгийн газар бол одоо тийм ээ Хятадын хэмжээтэй эзэрх эрхийн эрхийг хүлээсэн боловч улс төр болон дипломатын төвшөнд гадаад бусад улсуудтай гэрээ хэлэлцээр байгуулахгүй газар нутгийн асуудлаар хэлэлцэхгүй гэж байгаа боловч худалдааны болон хэлэлцээрийг бол гадаад бусад улсуудтай бол байгуулах тийм эрхийг олж авсан байж байгаа. Хамгийн гол үр дүн нь юу вэ гэх юм бол монголчууд бол тийм ээ олон улсын эрх зүйн үүднээс бол тэр гэрээ хэлэлцээрт оролцох тэр субъектыг бол байсан гэдгээрээ болоод хоёрдугаарт нь бол энэ хяхтын 3 улсын гэрээгээр тогтоосон тэр засаглал нь бол Монголын хууль ёсны үндэсний засаглал байсан. Хятад болон Оросын хувьд аваад үзэх юм бол Хятад бол мэдээж хэрэг Монголын өөртөө бол бүрэн нэгдэх дотоод мөрж болох тийм л зорилготойгоор орж ирсэн тэр өөрийнхөө тавьсан анхны зорилтондоо бол хүрч чадаагүй тийм нөхцөл байдалч бол байхгүй болсон байсан. Хяхтын гэрээ бол монголчуудын тусгаар тогтнолыг бол хязгаарласан хэдий боловч монголчууд бол энийг бол нэгэнт 3 улсын гэрээгээр тогтоосон хууль ёсны засагтай гэж байж исэн. Тэрийгээ бол өргөн автономтой тэр засгаа бүхэл зүйлд бол баримтлахыг бол хичээж исэн гэдгийг бол хэлэх ёстой. Энэ бодлогоо бол нэлээд хүчтэй бол барьж исэн. Энийгээр бол олон жишээгээр бол хэлж болно. Хэдийгээр улс төрийн талаар харилцах, гадаад бус улсуудтай харилцах эрхгүй гэж заасан боловч хаант Оростой харилцах хүрээнд бол хяхтад элчин төлөөлөгч консул суулгах асуудлыг бол Бээжингийн засгийн газрын ямар ч асуухгүйгээр бол шийдэжсэн гэх ийм олон зүйлүүд бол байна. Тэгээ эндээс бид нар юуг харж болох вэ гэх юм бол хяхтын гэрээний дараагаар монголчууд бол өөрийн өргөн эрхтэй автономийнхаа хүрээнээс бараг илүү гарч тийм ээ бие даан хөдөлж чадчихсэн гэснийг л бол чадалж байжээ гэсэн тийм дүгнэлтэнд хүрч болон ийм дүгнэлтийг ч гэсэн сүүлийн үед бол энэ 1920-ад оны 11-ээс 20-ад оны Монголын түүхийг судалсан Оросын эрдэмтэд ч гэсэн бас бичиж байна.
Хягт руу хэлэлцээрд явах Монголын төлөөлөгчөд Богд хаанд бараалхаж захих зүйл бий эсхийг асуухад Богд хаан нулимж байх аятайхан сав авчраарай гэж загсан байдаг. Энэ захиасаас харахад энэхүү хэлэлцээрд тэрээр ямар хуу байдлаар хандаж байсан нь харагдаж байгаа юм аа. Нэг үгээр хэлбэл монголчууд сансандан хүртэл шийдвэр гаргуулж чадах хэсгэд Богд хаан хүртэл эргэлзэж суусан байдаг. Энэхүү 1911 онд эхэлсэн Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцэл дундад иргэн улсын автономд хязгаар үнэн хэрэгтэй хаант Оросын нөлөөний бүс болсноор нэгэн үе шат өндөрлөв. Олон их орончийн цаг бусын хөл амин насаар дэнчин тавьсан манжгүрний бөглүү хязгаар болох Монгол орон ямар ч байсан өөрийн хэл хязгаартай хоёр хөрштэй яриа хэлэлцээ хийх чадвартай улс болж Монгол үндэстний гал голомтыг бөхөөлгүй авч үлдэж чадна. Ерөн үндэсний эрхчлөөний хөдөлгөөний гол тол 1911 оны үндэсний хувьсгалаар Монгол улсын тусгаар тогтнолыг одоо дахин сэргээсэн явдал та. Ингээ 1911-ээс 15 оны хооронд бол ер нь тусгаар тогтносон улс байсан. Гэвч 1913 оны Хятад Оросын тунх гараад шууд одоо хүчээр одоо хягтын гэрээ хийж одоо тулгун одоо хүлээлгсэн. За яг хөө энэ дээр бол манай Монголын ноёд бол одоо болохоосоо болохгүй нүртэр нь тэмцсэн. Улс төрийн чадварлаг тоглолт хийсэн гэж хэлэхээс аргагүй. Яг тэгвэл тэр хүнд нөхцөлд бол маш олон янзаар үзэж ээж тодорхой хэмжээнд одоо хэдийгээр хятадын эзэн харьяаны сүзернитет болсон гэсэн боловч тэр дотор нь байгаа үг болгон өөрийн утгатай одоо Монгол ер нь тусгаар улс хэвээрээ байгаа шүү гэдэг ойлголт төрүүлэх тийм шинжээр одоо бичигдсэн олон зүйлүүд бол байгаа. Тэгэхээр Монгол улс бол ийм хэмжээнд одоо үлдсэн нь бол бас хоёр их том гүрэн. Тэгээд дэлхийн том гүрнүүдийн геополитикийн хайчинд бол өдий зэрэгтэй үлдэнэ гэдэг бол бас одоо ололт байсан. Монгол улсын хаан тусгаар тогтнолын төлөө амин насаан золим байж тэмцэж явсан их орончдын хувьд энэхүү тэмцэл их үнэтэй туссан юм аа. 1915 оны дундуур 3 улсын хэлэлцээр дуусгаад энэ тэмцэлийг өдөртөн толгойж эхлүүлсэн лам ноёдын ихэнх нь учир битүүлэг байдлаар бусдад хорлогдсон амин насаан алдсан байдаг нь санамсаргүй гэж хэлэхэд данж хэцүү хэрэг болох үзье. Монгол улсын тусгаар тогтнол эдгээр ирсэн амин наснаас ч үнэтэйгээр туслаа. Эрхэм үзэгчдээ Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз Будда бурхны төрсөн нутаг дэлхийн хамгийн өндөр ноён оргил алдарт Эверестийн сүр бараагаар багтсан Балб улсаас үзүүлж байна. Балб улс Аз тивийн өмнөд хэсэгт Хятад энэтхэг хоёр улстай хиллэж
Гямлан их улсын үр билээр уртаашаа 800 км, өргөөшөө 200 км тэлсэн 148 мянга орчим метр квадрат сунайсан орон 1955 онд тусгаар тогтносон ерөнхийдөө бол манайхны нэлийн эрт үеих шиг байдалтай орон юм байна. 30 сая гаруй хүнтэй үүнээс нийслэл Катмандууд 3 сая гаруй оршин суудаг. Газар нутг нь Монголоос 11 дахин бага. Хүн амын дийлэнх нь энэтхэг гаралтай үндэстэн ястнууд. Нийтдээ бол 30 гаруй янзын хэлээр ярьдаг 60 гаруй ястнаас бүрддэг юм байна. Эдгээрийн дотор Рай, Шерпа, Таманг гэх Монгол гаралтай ястангууд байдаг. Энэ хүмүүс эрт үед Монголоос гарч төвдөр дамжин балбад очисон хүмүүсийн үр сад юм байна. Үзэгч та бүхэндээ Балбал улсын тухай танилцуулж байгаадаа баяртай байна. Балбал улсын албан ёсны нэр бол холбооны бүгд найрамдах ардчилсан Балбал улс. Бидний зарим нь Непал гэж нэрлэж сурсан байгаа. Энэ нь Орос англи хэлээр ингэж нэрлэлдгээс үүдэлтэй юм. Юутай ч Балбал буюу Непал улс байгалийн гайхамшигт үзэгдэнтэй орон. Энд байгалийн сайхныг үзэж өндөр ууланд авирах гэсэн жуулчид ирдэг. Тийм ч учраас Балбал аялал жуулчлалд амжилттай хөгжсөн газруудын нэг юм аа. Зөвхөн 2018 онд гэхэд түүхэндээ анхудаа 1 сая гаруй жуулчин хүлээн авсан тухай аялал жуулчлалын яамных нь мэдээ байна. Балбал улсын нийслэл Катманду нь дэлхийн хамгийн эртний хотуудын нэг, хотын хамгийн эртний болохыг илэрхийлдэг хэсэг бол дундад зууны үеийн нарийн гудамж. Та бүхэн энэ зургаас харж байгаа бах сонирхол татам бас бурхан шүтэн ихтэй газар юм аа. Катманду хотын машин зүрмгүй санагдаж байсан гудмаар нь машин тэрэг, мотоцикл, ундаг дугуйтай хүмүүс уучраа олоод зөрөөд байдаг. Энд зам нарийн машин ихтэй болохоор төгжрөл гэдэг бол энгийн үзэгдэл болчихсон, хүмүүс нь энэ төвөгтөд дассан байх шиг санагдлаа. Гэрлэн дохой гээд байх юм үнэндээ цөөхөн хитгэн уулзвар дээр л байхаас хэтрэхгүй юм. Балбал хөдөө аж ахуйн орон. Нийт бүтээгдэхүүнийх нь 70 орчим хувийг хөдөө аж ахуй гаргадаг. Хөдөө аж ахуйд буудаа, эрдэн шиш, хөх тариа, арвай, шар будаа, гурвалжин будаа, тропикийн ойд жихрийн нишинг, тамхит, цайны бут зэргийг тариалдаг. Замун сарлаг, хонь, ямаа, гахаа өсгдөг юм байна. Аж үйлдвэрийн хөгжлөөр бол дорой. Металл боловсруулах, гэр ахуй, гар урлын үйлдвэртэй дархчуул ихтэй харин. Уран нарийн хийцтэй сонин содон зүйлс илбэг байдаг юм байна. Энэ бол уран дархчуулын бас авиас ур чадвар юм аа. Улс төрийн хувьд парламентын засаглалтай 6 намтай түүнээс 90-ад онд шинжлэгдэн байгуулагдсан Маоист нам нь нэлийн хүчрхэг. 601 парламентын гишүүдийн 3/1 нь энэ намын гишүүд юм. Холбооны бүгд найрамдах ардчилсан Балбал улс Монгол улстай 1961 онд дипломат харилцаа тогтоосон ийм улс байна. За энэ өдрүүдэд Балбал улсын нийслэл Катманду хотод харилцан хамгаалал, харилцан хөгжил дэвшил ба нийтлэг үнэт зүйл сэдвийн дор олон улсын чуулга уулзалт болж байна. За энэ чуулга уулзалтаар уур амьсгалын өөрчлөлт, сайн засаглал, хөгжил дэвшил зэрэг олон улсын өмнө тулгамдсан олон чухал асуудлыг хөндөн ярьж байна. Ингэхдээ эдгээр асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар шийдэл гарч байгааг засгийн газар, иргэний нийгмийн байгууллагууд, хувийн хэвшил, шашин, хэвлэл мэдээллийн төлөөлөлд оролцсон Катмандуд цугласан байна. Бүр Катмандугийн тунхаглал гэж гарлаа. Олон улсын чуулга уулзалтын гол зохион байгуулагч нь Дэлхийн Инх тайвны холбоо. За энэ холбоо нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгмийн зөвлөлийн хамтаар ерөнхий статусыг эзэмшдгийн хувьд олон улсын энэ чуулга уулзалтыг зохион байгуулж тулгамдсан асуудлыг хилцэж байгаа юм байна. Холбооны бүгд найрамдах ардчилсан Балбал улсын ерөнхий сайд ноён Шарма Оли чуулга уулзалтанд өөрийн биеэр хүрэлцэн ирж оролцсон нь дээд хэмжээнд чухал ач холбогдол өгч байгааг харуулж байгаа юм аа. Your Highness, Your Excellencies, distinguished dignitaries, ladies and gentlemen, Namaste.
welcome to the opening plenary of the historic Asia Pacific Summit 2018 here in Kathmandu, Nepal. May I now request Your Highness, Your Excellency, distinguished dignitaries, ladies and gentlemen, to please stand for the national anthem of Nepal. Sayuthunga fulka हामी एउटै माला नेपाली सार्वभौमै फैलिएका मेची महाकाली सायुथुङ्गा फुलका हामी एउटै माला नेपाली सार्वभौमै फैलिएका मेची महाकाली प्रकृतिका कोटि कोटि सम्पदाको आचला वीरहरूका राजधानी स्वतन्त्र आचला ज्ञान भूमि शान्ति भूमि तराई पहाड हिमाल अखण्ड यो प्यारो हाम्रो मातृभूमि नेपाल बहु जाति भाषा धर्म संस्कृति छन् विशाल अग्रगामी राष्ट्र हाम्रो जय जय नेपाल। Excellencies, dignitaries, ladies and gentlemen, let's welcome Right Honorable K.P. Sharma Oli, the Prime Minister of the Federal Democratic Republic of Nepal, for the inaugural address. I feel privileged to extend a warm welcome to our distinguished guest in Nepal. The land of Sagarmatha and Buddha. I am impressed by the gracious presence of so many important political leaders and eminent personalities from various countries in this summit. I wish you a productive and enjoyable stay in Nepal. Distinguished guests, today we stand at a critical juncture in the history of mankind as we face several critical and sensitive issues at local, national, regional and global levels. Is being live broadcasted by many television stations in Nepal and also some foreign televisions. So at this point, may I have the honor to invite on stage the International Chairman of the Universal Peace Federation, Dr. Thomas G. Walsh, to give his welcome remarks. Dr. Walsh, please. Thank you, Honorable Egnath Dekal, Mr. Prime Minister. Thank you for that splendid address, Your Excellencies. I just want to take 1 or 2 minutes to thank you all for being here. I am deeply inspired that we are gathered here in Kathmandu, Nepal, this beautiful country, and to see so many distinguished delegates, I believe from more than 50 nations and 1,500 gathered in this room with leading heads of state and government and former heads of state and government, presidents and speakers of parliaments. Welcome on behalf of the Universal Peace Federation. Thank you. Far across the distance and spaces between us, you have come to show you
once more. You open the door and you hear my heart, and my heart will go on and on. Энэ уулзалтын гол үндсэн шалтгаан нь яг юуг шийдвэрлэх гэж байгаа юм бэ гэхээр бид нар нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэгжүүлж байгаа хүний хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд тусдаа хувь нэмэр оруулах буюу хамтдаа болохоор ингээд нэгэн дэлхийн гэр бүл нэгэн энэ том гэр бүлийг бид одоо яаж цааш нь хөгжилд цэцгэлүүлж энэ асуудлыг бид нар яаж ингээд хамтдаа шийдэх вэ гэсэн шийдлийг гаргахын тулд ингээд ажиллаж байгаамаа. Тийм учраас энэ Зүүн Азийн орнуудын чуулга уулзалт гэдэг утгаараа Монгол улсад ч гэсэн нөлөө бүхий буюу бид ингээд хамтын үйл ажиллагааг Азийн орнуудтай цаашдаа илүү гүнзгийрүүлэх, илүү хөгжүүлэх, тэр дундаа Азийн орнуудын хөгжил цэцгэлтийн хэтийн төлөв байдлыг тодорхойлохын тулд энэ чуулга уулзалт болохоор үнэтэй хувь нэмэр оруулж байгаа гэж үзэж байна. Тийм учраас энэ чуулга уулзалтаар гарч байгаа дэлхийн их тайвны асуудлуудад үн цэнтэй хувь нэмэр оруулах гэр бүлийн асуудлууд болоод залуучуудын хөгжлийн асуудал дэлхийн нийтэд тулгамдж байгаа дулаар болоод эдийн засгийн асуудлуудыг одоо цогц хэлбэрээр буюу цөмөр шийдэхийн тулд маш олон одоо ингээд үндэсний төлөөллүүд болоод засгийн газар нийгмийн одоо секторууд бас ингээд оролцож байгаагаараа онцлогтой. Балбан улсын нийслэл Катманду хотод болж байгаа чуулга уулзалтанд оролцож байгаа төлөөлөгчдийн сэтгэлдлийг сонсё. I'm a member of UPF and I'm from Chitawan. That takes 6 hours drives by car from this Kathmandu. Мы здесь обсуждаем очень важные вопросы. Это вопросы мира, стабильности, дружбы между странами, между государствами, ценности, отношения, вот семейные ценности и религиозные отношения тоже. Это все имеет значение для дружбы народов. It's a very good platform for to promoting peace. Hope this summit with all the delegations from all the countries will join hands together and promoting more peace throughout the global. Добрый день. Сегодня первый день конференции. У нас вот из Центральной Азии делегация приехала из Монголии, из Казахстана, Узбекистан, Таджикистан и Киргизстана. Вот рядом со мной сидит человек, который работает в муфтияте Казахстана по делам религии. Вот. Очень интересный саммит. Проходит 7 глав государств, приехали сюда премьеры-министры, председатели парламентов. Очень удивительная атмосфера здесь. Вы, наверное, тоже через это можете, через то, что я говорю, можете это почувствовать. Ассаламу алейкум. Монгол еліндегі қандастар, мұсылман бауырлар, біз мынау Непал елінде үлкен Азия құрлығындағы соңғы уақытта өткен үлкен саммитте әлемнің бірнеше елдерінің көшбасшылары және әр елден жиналған делегаттар бас қосып маңызды мәселелер талқылап харилцан хамаарал, харилцан хөгжил цэцгэлэлт ба нийтлэг үнэт зүйл сэдвт Аз намхан 7 орнуудын энэ чуулга уулзалтанд холбооны бүгд найрамд гардчилсан Балб улсын ерөнхий сайд Шарма Олигаас гадна Кампуч улсын ерөнхий сайд Хүн Сен, Науру улсын ерөнхийлөгч Барн Бек, Мьянмарын холбооны улсын төрийн зөвлөх Ан Сан Сун Чик, Филиппин улсын дэд ерөнхийлөгч Мария Леонер зэрэг олон улс орны тэргүүнүүд оролцлоо. Эдгээр зочдын дотроос Мьянмарын ардчилсан удирдагч, хүний эрхийн төлөө тэмцэгч, Нобелийн их тайвны шагналт Ан Сан Су Чигийн үг олонний анхаарлыг илүү их татсан юм. Excellencies, ladies and gentlemen, it is a pleasure for me to be here today in Nepal, where I have spent some of the happiest days of my life. Whenever I come here, I'm struck anew by the warmth and hospitality of the Nepali people. I would like to express my appreciation to Prime Minister Sharma Oli and the government of Nepal for inviting me to take part in the summit in conjunction with my first official visit to Nepal.
It provides a valuable opportunity for meeting peoples from across the world who are dedicated to the promotion of peace, prosperity, and humanity. I believe that this forum will offer opportunities for us to reach out to one another in our efforts to find positive, unifying ways of meeting the critical challenges of our times. I wish you all great success. I wish all lovers of peace great success. Thank you. Very nice to meet you. What's your impression on this conference? I think it has got off to a very good start because people are worrying not so much about their individual problems or their country's problems, but about the future of humanity as a whole and how we can live for each other, care for each other, share with each other, and have a better world for our future generations. We are not worried about today, we are worried about future. Several times I meet you. Yeah, every time we meet. The Asia Pacific Summit 2018 Nepal actually is organized by the Universal Peace Federation, IAPP and ICAP in collaboration with the government of Nepal. We have almost 600 participants from 45 nations, 7 current head of the state and government and 10 former head of the state and government, and many speakers, many parliamentarians and faith leaders from all religions of the world. So we are going to discuss the role and responsibilities of the parliament. We have a media session, we have a session about climate change, and also we are talking about how to really bring peace and security in the Asia Pacific region. Well, I am very interested in the issue of climate change, especially coming from a very tiny country in the world, 26 square kilometers of land, 11,000 people, and 12 feet above the sea level. I'm the one of the leader for this organizing committee and very happy to have all international and national delegates here in this Asia Pacific Summit 2018 in Nepal. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa sabbitiyo vivajjantu sabbarogo vinassatu mate bhavattantarayo sukhi digayuko bhave Bhavatu sabba mangalam rakhantu sabba devata sabba buddhanubhavena sada suddhi bhavantu te sabba dhammanubhavena sada suddhi bhavantu te sabba sanghanubhavena Sada suddhi bhavanti te nakkhatta yakkhabhutanam papagganivarana. За олон улсын чуулга уулзалтанд оролцож байгаа Солонгос улсаас ирсэн хамлан нартай уулзж байна. Yeah, we are very much impressed by summit. Well, so nowadays environment is very important, because the earth, only the earth, we human beings living, but nowadays is being destroyed. So we talk about the theme to protect. It's very important. So we are very much appreciated this conference. 아무튼 인연이 깊은 것 같습니다. 함께 비행기로 왔고 불교에서는 그 세계 일화. 한 송이의 꽃이라고 말씀하셨기 때문에 부처님께서 그것이 실현되는 자리인 것 같습니다. My wife and I are here in Nepal, in Kathmandu, to attend the Asia Pacific Summit on the critical challenges of the time, addressing particularly issues like climate change and the role of religious organizations in transforming
our societies, and especially the role also of government in providing for an environment that is conducive to stronger families, more united families, in order that we can build strong communities and strong countries. It is our hope that with this coming together of families, government, here in Nepal, in this highest place, near the heavens. Asia Pacific, I feel it is an important cornerstone to set as a model to promote world peace. Я, как представитель Кыргызской республики, страны, живущей на Тяньшане, который называется Небесные горы, а по-кыргызски называется Алато, мы тоже находимся ближе к небу, и поэтому как бы есть очень такая символическая связь между нашей республикой, Кыргызской республикой и Демократической республикой Непал. Вот. Ну и также, пользуясь случаем, хотелось бы отметить, что несмотря на дальность расстояний, Кыргызстан и Монголия имеют общие исторические корни. Вот. И я очень сегодня рад присутствовать здесь и передать привет от нашей республики нашим монгольским друзьям. Спасибо. जन्म जन्म जुला संगै जन्म जन्म जुला संगै भाकेर बर पिपलु भाकेर बर पिपलु मिठो ताली बजाउन सक्नुहुन्छ प्लिज काढ़ा काढ़ा ताया माया चौतारी मचाया जति मिठो बोली तिम्रो उति चोखो माया Ийхүү Катмандугийн энэ чуулга уулзалт олон улсын энх тайвны төлөөх парламентын гишүүдийн холбоо болон энх тайван хөгжлийн төлөөх шашин хоорондын холбоод хэвлэл мэдээллийнхэн хамт оролцож байгаа анхны чуулга уулзалт болж байгаагаараа онцлогтой юм. За ингээд Непал улсын үндэсний цайг бас амтлах гэж байна. За энэ бол манай Монголын цайг бодно нэлээд өвтгөн чихэрлэг ийм цай байна. За амсаад үзтгээе. This is called masala tea. Make you tasty. So this is the flavor tea. Tasty. Yeah. За өнөөдөр өглөө 5:30-д ирсэн босоод станы орны өвчтөгөө алдарт Эверестийн уул руу онгоцоор аялах гэж байна. Ямгаа нурууны ноён оргил Эверест 8848 метр өндөрт байдгийг манай үзэгчдүүд мэдж байгаа. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз Эверест руу явахын өмнө Бал бүнхээр азтай орон Буддийн үлгийн нутаг гэдгээс гадна энэ газар дэлхийн баргал бүх өндөрлөг газрууд байдаг. 8000 гаруй метр өндөртэй 14 улсын 8 балбад байрладаг. Бидний хувьд дэлхийн хамгийн өндөр ноён оргил Эверестэд уулын онгоцоор хийсэн энэ аялал мартагдашгүй сайхан сэтгэл хөдлөлтэй. Дэлхийн дээвэр болсон энэ сүрлэг улс мянган уулчдын хүсэл мөрөөдөл. Энд нар мандахыг харах үгээр тайлбарлашгүй гоо үцгэлэн толдож хүслээ шивнэн даатгаж онгон дагшин газраас энерги хүч аавна гэдэг үнэхээр сайхан завшаа.
Эверестийг Жомолунгма гэдгээр нь багасаа бид мэднэ. Эверест хэмээх нэрийг Энэтхэг Британий геодезч Жорж Эверестийн нэрээр нэрлсэн. Анх Жорж Эверестийн багийнхан 1852 онд энэ уулын өндрийг хэмжиж дэлхийн хамгийн өндөр оргил болохыг баталсан байдаг. Энэ сүрлэг өндөр застууланд 60 хэм, орой дээрээ 200 км хүртэл ширүүн засан шуурга болдог гэдэг. Тэнд их хэмжээний засмас нурах, аюулт үзэгдлүүд тохиолддог учраас тэр болгон хүмүүс оргилтон гарч чаддгүй нь үүнтэй холбоотой. Энэ их өндөр уулын өндөр 8848 метр. Ерөнхийдөө Эверестэд олон улсаас 50 гаруй уулчин гарсан гэсэн мэдээ байдаг. Эрхэм үзэгч та бүхэнд дэлхийн дээвэр Эверестэс Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлж байна. Энэ сүрлэг улсад хүслээ даатхан залбирч сэтгэл доглуулсан хорон мөчвөрийг сайхан дурсамжтайгаар телевизийн камерт буулгахыг зорилоо. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн төлөө 2 гүйцэтгэлээр 10 гаруй жилийн турш зүтгэсээр ирсэн зорилго нэгт нөхөд хамтран зүтгэгчид дэмжин туслагч та бүхний үйлс орноос тэргүүлж манддаг алтан нарны туяанд улам бүр гэрэлтэж байг. Та бүхэндээ баярлалаа. Та бүхэнд телевиз үзэгчдийнхээ хүсэлтээр холбооны бүгд найрамдах ардчилсан Балб улсын нийслэл Катманду хотод болсон олон улсын чуулга уулзалтанд оролцсонгоо. Будда бурхны өлгийн нутаг алдарт Эверестээр багтсан Балб улсаас хийсэн сурвалжлагаа үзүүллээ. Анхааран үзсэнд баярлалаа.